ингээд санаа та бүхэнд нэм гараг болгон хүрч байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн шинэхэн дугаараар за яг одоо та бидэнтэй уулзахаар Америк нэгдсэн улсаас яг одоо бэлэн болсон байна. Сайн байна уу? За сайн байна уу. За өнөөдөр бүр цаг гаргаад одоо танахаар бол бүр шөнийн 24 цаг, шөнийн оройн 12 цаг тий. Оройн 12 цаг баярлалаа. Зүгээрээ намайг харин урьж оролцуулж байгаа стоп баярлалаа. Би бүр анх урилга авчаад жоохон сандарсан гэдэг юм уу? Тийм үү. Би өөр чи үзэж хоёлаа яг адилхан нас чацсан юм билэ. Тэгэхээр өнөөдөр яах вэ? Тийм байлээ. Тэгэхээр өнөөдөр бас зөндөө гоё юм ярих байхаа. За манай үдшиг үзэгчдэд өөрийгөө зарим хүмүүс бол таньж магадгүй. Ер нь бол зөндөө олон хүмүүс таньж байгаа их мондөг эмэгтэй гэдгийг. А тэгээд бас таних байгаа энэ тэндээс бас орноос үдшиж байгаа монголчуудаа зориулаад өөрийгөө бас танилцуулбал. За сайн байцгаана уу? Орон оронд байгаа дэлхийн үндсэн булан бүрт байгаа монголчуудтай энэ сайхан өдрийн оройн шөнийн мэндийг хүргэе. Намайг Шарав нэмийн Аз Жаргал гэдэг уран нугараач. Одоо Лос Анжелес хотод, Америкийн Лос Анжелес хотод сураад, ажиллаад амьдарч байгаа тийм хүн байна. Маш гоё мэрэгчлэр сурж байгаа тий. Мэрэгчлийн хандлага. Тий. Жүжигчин болохгүй л явж гээ, яг энэ Холливуудад голомтн дээр нь. Тэгэл яг одоохонд бол эхлээд удаагүй байгаа, жил гарахан болж байгаа. Тийм болохоор ер нь нэг энд чинь ерөөсөө бараг л таарсан хүн болгон жүжигчин болохгүй явж байгаа ч юм уу тий. Тийм байт юм байлээ. Тэгэхээр би бол нэг далайн эрэг дээр нэг одоо байгаа элсний нэг ширхэг шиг маягийн яг одоогийн байдлаар. Аа. Тэгэхээр яг нэг голомтнд нь байгаа учраас бараг тааралцсан хүн болгоно л жүжигчин болох гэсэн мөрөөдөлтэй. Аа. Ерөөсөө тийм одоо жүжигчин ч юм уу киноны индастрид орох сонирхолтой бүхэл төрлийн одоо сквал бол дийж болох ч юм уу, дуу бичдэг ч юм уу, тийм хүмүүс ерөөсөө яг хүсэл мөрөөдөл нь мөрөөдлөө дагаал яг Лос Анжелес хотод ирсэн байдсан билээ. Тэр нь яг энэ Лос Анжелес хотод яг тэрүүгээр гэх юм уу, яг нэг хүсэл мөрөөдлөө дагаад яг нэг тийм өөр амьсгал амар гоё. Бүх хүмүүс нэх гоё, яг ингээл гэгээлэгтэй, ингээл бистэ зоршинтай хөрн гэл. Тэр нэг гоё таалагд. А за яагаад энэ гоё мэрэгчлийг сонгох болов? Жил гарынгийн өмнөөс сонгоод сурч эхэлсэн гэж тий. Сургуульда хэрхэн яаж оров? Өмнө нас зөндөө тоглолтороос дэлхийн ороорноор ингээл явдаг байсан бах тий. За би 6 настайгаар цаа эхэлж нугарч эхэлсэн. Улсын циркэд төрийн шагналт гавьяч үжич юм аж ихсэрэн багшийнхаа шав байсан. Тэгээд тэрнээс чинь хойш ерөөс 11 настайгаас эхлээл бид нугараачд чинь нүгэ ер нь янз бүрэлтэй. Би болохоор 11 настайгаас эхлээл яг тоглолтоор гадаа зүтгэлээр явж эхэлсэн. Тэгээл ер нь бол яг мэрэгжил гэх юм бол уран нугараач. Ягаад жүжигчин болсон бэ гэхэлэр уран нугаралт чинь болохоор яг насан туршдаа насны яг мэрэгжил гэж яг яхаа байж болох ч гэсэндээ тэгээд яг баттай биш хөвшрөх тусан хэцүү болно тэ. Тийм болохоор манай багш тандаа хэлдэг байсан байхгүй, заавал өөр мэрэгжил сонгоо шүү гэл. Тэгэл би чинь нөгөө өөр хоёр охинтой хамтдаа гурлаа багасаа хамт нугартаг, хамттай энэ тэрүүгээр явдаг. Тэгэл заастаа гурлаа юу болох вэ, нугалтынхаа дараа ямар мэрэгжилтэй болох вэ гэж боддог. Манай хоёр болохоор ингээд мэрэгжилтэй ингээд хүсэж байгаа юм аа мэддэг. Би өрөөс ингээд юу болмаар юм бэ гэж ерөөсөө мэддэг байсан байхгүй. Гэтэ нэг жүжигчин болчихсон гэсэн хүсэл багаас л надад байгаад байсан. Тэгсэн мэтлээ тэрийг нөө ичээд би чадахгүй байх гэсэн бодлоос болоод ерөөсөө гаргаад хинд ч хилдэгөө зүгээр л ингээл болохынс ингээл боддог бодол. Тэгэл цаг хугацаа явал яа ингээл амьдрал ингээл дандаа айлын тоглохоос сүлдээ залхаалтай залхах нь чашаа одоо ингээд амьдлаа бодохгүй болох байлал. За яах уу гэж бодсон. Ер нь л жүжигчин болно гэсэн хүслийнхаа ядаж чадахгүйгээ ядаж чинсэн гэсэн бодол амир хамгийн эхэлж төрж эхэлсэн байхгүй юу. Тэгэл ер нь Лос Анжелес хотод амьдрий гэж шийдсэн. Яа тэгэхээр нэг анх бид нар чинь Америкт ирэхдээ Ringling Brothers гэдгийн тамаараа хоёрт ордог байсан. Одоо харагдсан. Гэтэ тэм циркэд алин тоглолтоор ирж исэн. Гэтэ бид нар 2 жилийн дотор 87-88 ингээ хотоор Америкаар тойроо явдаг хгүй, богоон дотор амьдраад. Тэр тэгж явж хад Лос Анжелес хотод ирэхэд амар таалагдчихсэн, зүгээр хот нь ч гэсэн. Аа дээрэс нь яг нэг цаадах хүсэл ч гэсэн ингээд энэ чинь амьдрал ягаад ч нэг жүжигчин болчих юм болов гэсэн ингээд яг бодол төрөөд үлдсэн байсан. Тэгэл тэрийгээ дагаад ер нь Лос Анжелес хотод ирсэн. Тэгэл жүжигчин болох чадахгүйгээ үзье гэж шийдэл үтсэн. Тэг би анх яг сургуулаа олоод анхны төр хичээлийг үзэл би зүгээр
яг ингээд дурлцсан гэдэг шиг. Ахаа. За за энэ л юм байна. Би угаасаа жүжигчин л болох юм байна. Одоо нэгэнт би өөр юм сонгох юм л аз жаргалтай гэж чадахгүй юм байна. Тэгэл ер нь шийтсэн ш. Монголоос амар олон хүүхдүүд Америк руу одоо яг өөрөө чи сурч байгаа сургуульд яг энэ голомтнд нь очихыг бүр мөрөөдөж байгаа ах. Тэгээд би болохоор энэ Холливуудад болохоор яг одоо жишээлбэл өчнөө олон сургууль те баг л ингээл үнцэг булан болгонд acting class зүгээр дугуйлмч маягийн те юм уу байгаа өшөө бүр college маягаар ингээд гүнзгийрсэн сургуульд ч байгаа. А тэгтээ би минийх болохоор acting class гэж яВДэг. Тэгэхээр яг тийм цаанаасаа ингээд бичиг баримт хөөцөлтөд ч юм уу илсэн гэсэн асуудал байхгүй. Ахаа. А тэгтээ яг Los Angeles-т одоо зөндөө олон монгол залуучууд яг жүжигчин, найруулагч, оператор гэж айгүй энэ мундаг сургуульд тар сурж байгаа хүмүүсэнд бол байгаа юм билэ. Аа би ч юм болохоор яг бичиг баримттай угаасаа яг нэг нүгэлтийнхаа чиглэлээр энэ бичиг баримттай болсон байсан учраас тэгээд аль хэзээний Америкт ирсэн байсан учраас надад илүү амархан байсан байхгүй би өөрөө сургуулиудаа үзэж судалж байгаа л хамгийн таалагдсанд орчихсон. Аа. Тий. Тэгээд яг нэг юм нь энэ ч одоо жишээлбэл жүжигчин болоход кинонд тоглоход хинч миний сертификатыг сайн шалахгүй. Тэ ямар сургуульд төгссөн мэн хамаагүй а жүжиглэх өчнөө олон техник өчнөө олон арга барилуудаас хүн хүнд зарим техник зарим хүнд болдггүй хац зарим хүнд болдог янз бүр тэр дундаас өөрөө өөртөө зохирсныг сонгож авах гэдэг чинь бас айгу асуудалтай юм билээ. Аа за за. Тийм. Тэгэд яг үнийг хэлэхэд Монголоос наашаа яг ийм чиглэлээр сургууль таплайт гэж юм уу тиймэрхүү юм би олвол яг үнийг хэлэхэд сайн мэдэхгүй байна. Өөрөө шал өөр шугамар хүрээд ирсэн гэх юм. Аа тийм байна. Сургалтын арга зүй байрлалтай хамаг юм бүр тест ондоо юм шиг нэг өөрөө ярианаас сонсон чинь амар сонирхолтой юм байлаа. Тэс нэг өөрөө бичлэгийг үтсэн чинь танаа тэр нөгөө одоо тэр нэг хичээлийн чинь хэсгээс үү одоо фейсбүк дээр чинь байсан. Тийм тийм. Ямар сонирхолтой юм бэ тий. Амар гоё харин тий. Never in all my life. No, you're looking at her. Don't look at her. Here we go. It's kind of hard to suck. Never in all my life. That's pretty good. Do it again. Do it again. Do it again. I don't feel your rage, you know. Listen, listen. Never in all my life. You see? All right. I'll try again. All I'm saying is I'm a little experienced than you are. Okay? And that gives me a right to direct the inexperienced one. You think you have the right to give me a line reading? Well, I think if you're gonna continue in this business, you're gonna have to have humility. Okay. You saw your sperm. You saw your sperm? Yes! Jesus, how much did you saw it for? $20 a shot. Wow! For. Би бол бүр амар хайртай одоо яг сурж байгаа мэрэгчлээ. Хэрэв бас яг одоо яри. Онцлог онцлогоосоо болоод одоо энэ ч байгаа өчнөө олон acting class сургуулиуд багш багшаасаа болоод арга барилаасаа болоод бас ондоо дотроо. Яг энэ Америкт л ингэж заадаг гэсэн юм бас ерөөсөй байхгүй. Тэр яг ингэ барай тавчих барьцсан нь бол ер нь гэдэг жүжиглэх мэрэгжил өөрөө тийм байдаг баг. Яа тэгэхээр яг хүн болгон нэг өөр өөр юм гэсэн техник технологиор ч юм уу технологи техникээр ингээд заадаг штэ тийм болохоор а хилний хувьд жишээлбэл мэдээж одоо яг тэр донд нь төрж өсөөгөө учраас хоёр дахь хил дээр байгаа учраас маш их илүү чармайлт одоо хөдөлмөр сэтгэл гарч байгаа ах тийм хилний хувьд аа зөвлөх юм тийм хүмүүст хил ол хэцүү гэдэг байхгүй юу? Би Монгол яг үнийг хэл би Монгол төв би 10 жил Японд хэл сурч ирсэн байхгүй юу? Аа за. Тэгээд англи хэл гэл тэгэхээр би нэг яг 10 жил байхдаа л гадаад дотоодроо явж хичээлээс хоцорчдаг хөхөд. Тэгээд яг намайг нэг хэдэн цаг гадаад яваад ирэхэд англи хэл ороод аль хэдийн эхэлсэн байсан. Дундаасаа би ингээл юм ойлгохгүй маягийн. Тэгээд ерөөсөө анханасаа би англи хэлэнд айгуу дург. Би англи хэлийг хэзээ сурахгүй юм түр гэж ярьдаг хөхөд байсан байхгүй юу? Тэгэл ирээд ирснээсээ хойш дандаа нөө циркэд монголчуудтай гадаад туучтай явсан болохоор яг сургуульд нь сураагүй учраас бас яг хөлийг яг бүрэн эзэмших боломж айгу бага байсан надад. Тэгэл ер нь бол 2 жилийн өмнө Лос Анжелес хотод ирснээс хойш илүү түрэг хурдтай сайжирч байгаа гэж бодож байгаа. Тэгээд
Тийм болохоор одоо ч гэсэндээ миний хэл бол айгүй учир дутагдaltaй. А бас акценттэй би яг Америк хүн шиг цэвэр ярьч чаддгүй. Тэгээд жүжигчин болохын тулд тэр бас айгүй тийм баг зэрэг саад бэрхшээл юм байлээ л дээ. Аа тэгээд одоо Америк хүмүүс чинь яг одоо нөгөө диалог юугаа текстээ аваад шууд ойлгоол тэгээд тэр чинь нэг дүртэй ингээл өөрөө оруулаа те. Жүжигч чааш те. А надад болохоор ингээд мэдхгүй үг Америк гарч ирнэ. Ойлгохгүй тэрийг орчуулна, орчуулад ойлгоно, ойлгосныхоо дараа нөгөөдгөө өөр юм болгоод ингээд үжиглэн. Эхэндээ анх яг эхний үед надад амар хэцүү байдаг гэсэн. Тэгээ сүултээ ингээд амар ингээд баян хийгээд тахлаэр цаанаасаа сурчтай юм шиг байгаа. Тэгэл яхаа ойлгохгүй үгээ яг ингээд мэдчихэд яг гол нь дүрээ яг тэр сэтгэл хөдлөлөө яг тэр хүний бодож байгаа бодлыг яг ингээд өөртөө оруулж чадсан тохиолдолд яг юу гэж хэлээд байгаа нь одоо яг тэр үгийг нэг бүрчилэн зэжлэх нь бол тийм чухал биш гэж манай бүх цаадаг байхгүй юу. Тэгээд яг тэрийг ойлгоод ингээ эхлэхлээр бас чиж арай гайгүй. Тэгээд яг баян ингээ шинэ юм зэжлэх ингээл яриад жүжиглэл ингээ болохоор миний хэл бол яалт ч үу амар хувтан сайжирч байгаа. Чилэл танай ангид одоо өөр бас орноос ирсэн яг Америкт төрж өсөөгөө ойднуудаас авах те. Бага бага Орс, Мексик, за Европ гэж юм зөндөө тэл акцент зарим нь бүр надаасаа 7 дор ч юм уу. Тэ ерөөсөө л яг хүсэл мөрөдлөө дагаад ирсэн хүмүүс зөндөө байгаа. Тэрийг манай энэ багш болол амар тийж ойлгож, яг айл болох тусалдаг байхгүй юу? Одоо жишээлбэл чи хэлчих юм болохоор биш. Тэр хүн жүжиглэх аргыг сурчаад өөрийнхөө оронд очиж жүжиглэж болно шүү дээ. Үнэхээр хэлсэн болвол тийм болохоор яг гол үндсэн юмаа заагаад Юунтэн нүг яг хүссэн юм аа олоод хүссэн юм аа хийхээр ямар ч саад бэрхшээлсэн хүн тэрийгэ давч чаддсан юм шиг байгаа. Би яг тэгж аягүй бодод байгаа. Яг дуртай бол зүгээр тий одоо дургуй юмдаа өдрийн 12 цагаас босоо явна баг залхуураа унтдаг. Тий одоо жишээлбэл ингээл өдөр тутмын ажиллаа мэдээж бус хүмүүс ажиллахаа тий ингээл ажил хийж байгаа штэ ажилдаа ингээл явдаг байсан. Ант хэд өглөө 7 цаг 6 цаг а жүжиглэх юм байна гэх юм бол баг те аль хэдийн ингэж хэлэн болсон өдөр те яг тийм болохоор хүссэн юм а олох гэдэг айгуу чухал юм шиг байгаа. Бүр яг өөрийнхөө ад чаргалтай болгодог юм аа мэрэгчлээ бол ажиллаа болгоно гэдэг айгуу гоё ах тийм хүмүүсийн тийм ад чаргалтай ажилдаа яваад ажилдаа яарч яваад гэрдээ яарч ирэх амьдралыг ад чаргалтай амьдрал гэдэгэд гэдэг штэ яг үн те. Өнөөдөр болтол ингэж жил гарах хугацаанд сурж авах хугацаанд сурч ахихаа хажуугаар уран бүтээлд одоо ямар нэг юмд оролцох, тоглох тийм юг зөвшөөрдөг үү танаас бол? Хамаагүй. Аа, ер нь бол зөвшөөрнө. Зөвшөөрнө бол зөвшөөрнө. Гэтэл гол нь яг энэ чинь яг тэр ажиллаа ингээд олоход яг тийм нэг тогтсон стандарттай. Одоо жишээлбэл нэг онлайн тийм сайтууд үндсэн 3 том тийм сайт гэхгүй юу? Жүжигчин байна уу? Продюсер компани байна уу те ингээд директор байна уу яг тэр жүжигчин кино хийх гэж хүмүүс тэр сайт руу орж жүжигчнээ хаана жүжигчин болох гэж хүмүүс тэр сайт нь ингээд яг профайлаа үсгэцэн зургтайгаа өөрийнхөө ингээд түүх намтартай бүх юмтайгаа тэгээд миний насанд миний одоо чиглэл ААЗ те 20-с хэдэн насны ийм охин ийм дүр тоглуулах хэрэгтэй байна гэсэн биний ингээд яг бүртгэлээр миний имэйлэр мэдээлэл ирчихдэг байхгүй юу тэгэхээр нь би яг би тохирно би чадна гэж бодсомл тэрийгээ өөрийгөө би нэг apply хийгээд тэгэхээр цаад хүмүүс нь тэр хүмүүсээсээ сонгож байгаад авдаг. Аа тэгтээ яг нэг одоохондоо ямар ч тийм яг тоглосон яг үзүүлэх хичлэггүй ч юм уу те тоглосон кино байхгүй резюме танилцуулах хомстой хүмүүс бол бас яг ажил ингээд олох зүгээр юм audition шалгаруултанд орчиж ороход ч гэсэн ер нь бас аяга хүндрэлтэй талууд байдаг. Тийм болохоор дүнгийн хэлж байгаа над шиг хүмүүс бол зүгээр яг энэ ч бас кино хийх гэж сурж байгаа оюутнууд байдаг шүү дээ тийм. Тийм оюутнууд ингээд киногоо хийх зар явуулдаг байхгүй бас. Аа тэрэнд нь бол ингээд юу цалин малин байхгүй. Зүгээр яг тусламж маягаар аа яг тийм жижиг юмас хилдэм байлээ. Тэгээд тийм ингээд одоо юу яагаад туршлага хуримтлуулаад А тэгээд ингээ баг багаар дэшээ явдаг. Тэгээд хүмүүстэй танилцах, юмнд оролцох энэ төр айгу чухал. Аа сургуулаас нь бол 20 одоо нэг мөсөн мэрэгчлээ эзэмшчихээ дараа нь бол энтер гэсэн бол байхгүй. Үгүй байхгүй, байхгүй. Аа энэ чинь ч тэгээд бас яг тэгдэм байл. Одоо жүжигчд чинь бинт тамирын тасгал гэдэг шиг ажиллах нь те. Яг энэ бүх эмошн
бүх юм ингэж байлгахын тулд бас байнгын юм бэлтгэлтэй байх хэрэгтэй л юм байна л да. Аа. Гэж үздэг. Тийм болохоор одоо жишээлбэл миний явж байгаа ангид юу бүр аль хэдийн ингэж кинон тоглоод явж байгаа жүжигчд ч гэсэндээ бас хурж ирээд тасглаа хийдэг ч юм уу тийм байдаг. Аа, да да да. Ямар гоё юм бэ? Өөр нэг л төсөөлсөн ч гэсэн амин гоё сонсогдож шít. Аа. Азагийн хувьд бол бүр илүү даваа талтай гарах гэж бодоод байна. Яа тэгэхээр өөрөө уран нугараач. Тэгээд маш олон жил бүр най, бүр тэр багаасаа ингээд хичээлж жагаад одоо ингээд энэ мэрэгчлэлд орохлоор энэ даваа тал болж байна уу? Болж байгаа шít тий. Яалтчгүй даваа тал. Жүжигчин байхад ер нь бараг солгоо гараараа, хоёр гараараа бичдэг хүү байсан ч гэсэн тий. Зүгээр одоо хөлнийхөө хурууг энэ ч нэг бүр ингээд ямар ч жижигэн юм ч гэсэн хүмүүсээс өөр л явал ерөөсөө чиний онцлогч юм болчих жоохоо. Тэгээд тэгэхээр би яг ингэсэн байхгүй нууралтаараа ингэж явж явж аваад аялж байгаа. Тэгээд ер нь сүултээ ерөнхийдөө аялж явахгүй нэг газраа амьдралаа бодё гэж ирсэн. Тэгээд жижигэн болоод яг ингэж бас дөнгөж шинэ газар ирээл амьдралаа ингэж шинээр эхлэн гэдэг ч амар хэцүү. Тэгээд ингэж ажил олон тэ энэ чинь барьми үн мөн гэл ерөөсөө ингээл яг амьдралын асуудлууд байгаа шүү дээ. Тэгэл ингээл завгүй ингээл ажиллаад одоо 2 3 юм цагийн ажил ингээл хажуугаар нь хичээлтэй л ингээл бэлтгэл одоо нугалтынхаа бэлтгэлийг бид чинь байх их хэвээр бэлтгэлийг ингээл хийх цаг амар хомс болоод нэг хэсэг би дөнгөж яг жүжигчин болж арай эхлэх байх та ингээл яг завгүй ажиллаад ядраад бэлтгэлийн ихэс ингээл баг багаар хашраад хийхгүй байхаар өшөө өвдөн тэ тэгэл ингээл хоройл өөрийгөө тэгээ залхуурал эсвэл бол ядрал бэлтгэлээ хийхгүй тэгэл нэг хэсэг би бүр за ер нь болчдаг ч юм билүү гэж яг бодчихсон байхгүй юу. Тэгэл би яг жүжигчний ангидаа ороод ингээл хүмүүс тэгтээ би ингээл өөрийгөө юм бидэж би уран нугараач гэж танилцуулна шүү дээ 20 хэдэн жил нугарсан юм чи. Тэгэл тэгэхээр ерөөсөө л яг юу ойлгосон гэхээр би уран нугаралтыг хайж болохгүй юм байна тий. Бүх насаараа 20 хэдэн жил нусаа нөлөмсөө хөлсөө хөдлөмрөө бүх юмаа зориулсан энэ амар ховор юмыг хайд болохгүй байна. Энэ 90,000 Hollywood-д од болно гэд мөрөөдөд ирсэн хүнээс чамаг онцлог болгож байгаа ганцхан юм миний нууралт юм байна гэдэг би амар ойлгоо. За ёстой болохгүй байна. Бэлтгэлээ хийх юм байна гэл. Гэтэ ер нь одоо ч гэсэн хэцүү байгаа байн хийхэд. Гэтэ гүрийгэл та үзэл та үзэж тарж байна да гэж. Нэр одоо ингэ ботсон чинь өмнө нь одоо ингэ ямар нэгэн жүжигч нь дэлхийн хэмжээний мондөг жүжигчээ одоо нугарч яхих би л одоо ерөөс үдчих юм тийм хүн байдаг уу яг нугараач байхгүй шүү дээ а зүгээр яхав нэг triple threat гэж гурван авьяастай гэдэг тийм нь болохоор дуулдаг бүжиглдэг жүжиглдэгийг тэгж хэлдэг байхгүй юу а тийм хүмүүс бол зөндөө байгаа нугардаг хүн бол байхгүй За ястаа нэр бүр нийт монголчуудаараа бүр чамайг хурд сургуулаа төгсөөд оо яана монголынхаа нэрийг гаргасан ёстой мундаг жүжигч юм болоорэ гэдэг Тэгээ бүгд одоо ерөөсөө энэ нэвтрүүлгийн дараачаас бүгд тийм байх. Зөвхөн дараа л хүлээх юм байна шүү дээ. За нэрээ одоо сугал яг хизээ төгсөх юм болоо. А харин тийм би яг сая хэлэх гээд ажилла. Энэ болохоор миний чинь яг тийм нөгөө төрөө хэлсэн яг юм том коллеж молеж биш. Яг энэ acting class а тэгээд хүсэх юм бол би ингээд яваа л гэж болно. Тэр дундуураа ингээд ажиллаа олол. Тэгээд нөгөө тасгал маягаар хуржиж хичээлээ. Тэрнээс биш яг төгсөн гэсэн асуудал ахгүй. А би хэрэв хүсээд хичээлдээ явах завгүй болсон амар завгүй жүжигчин тий. Ингээл байнгын зураг авлагтай энэ төр болох юм бол би мэдээж болчиж болно. Аха. Тийм юм байлаа. Тэгэд би яг энийхээ хажуугаар өшөө ингээд өөр төрлийн сургуулиудыг судлаад юм ангиудыг судлаад ингээд зэрэг яваад цаг зав байх юм бол тий. Ингэсэн ч болно. Ер нь бол яг тийм миний яг сурж байгаа сургууль маань болохоор тийм аль биесний коллеж ч юм уу university ч юм уу биш ахгүй юу. Болохоор яг төгснө гэсэн юм бол байхгүй. Би хэрвээ өөрөө мундаг байгаад яг цаг хугацаанд бүрдээд юм ингээд болж болох юм бол би маргааш кинонд тоглолцсон болон ч юм уу тий. А тиймээс яг тийг тэдэн жилийн дараа төгсчөө чи ажилд ороод яг төгсчөө чи од болон ч юм уу яг л ер нь бүх юм надаас шилтгаал юм байлээ л дээ. Аа тэгээ хой хүнээс шилтгаал юм аа. А тэгээд танаа сургуулиас жишээ нь одоо төгсөн аа одоо дэлхийн тий одоо ямар ямар хүмүүс байдаг бол тий. Аа манай энэ студи болохоор Bobby Chance гэдэг агуу мундаг тийм эмэгтэй гин юу их өөрө 60-аад онд яг айгуу мундаг яг жүжигч яг жүжигчнэрээ ажиллаж байсан тухайн үед бол бас олны танил байсан тийм хүн. Тэгээд 20 жил яг энэ acting class энэ хичээлээ хичлүүлж байгаа. Аа тэгээд баг жоохон хүүхд мөхтүүд заадаг байх үеэсээ одоо нөгөө нэг
Giovanni Ribisi гэвэд штэ аватарт та үйлдэл залгууд үрдэн. Тэр бүр яг хүүхдөд байхасаа аяг хамгийн анхных нь багш нь юм байлаа манайш. Тэгээд хин Скала Джонсон биш үү? Тэр чинь манай багш юм бас яг анхных нь дараа. Тэгээд Джуберимур шарстэй хөрхөө. Тэгээд яг амар олны танилцчих юм бол тэр хэд байна. Тэгээд од болохын агуур энэ чинь өвчнөө юм байгаа. Одоо чинь ингээл ажиллаад яваад байгаа мөртлөө яг бүр юм олны танил яг celebrity болоогүй өвчнөөнд жүжигчтэй тэрний доотлог нэл давхургууд одоо зөвхөн дандаа туслах дүр гүцээгээд ч юм уу тийм ингээд явж байгаа жишээлбэл ч юм ингээд хүн яг ингээд чадхийнхаа хэрээр зүтгэл тийм энэ чинь бас нөгөө нэг хувийн компаниудын фильмүүд кинонууд зөндөө хийгдэж байгаа зөвхөн хүмүүс дуртай хүмүүс нь тий тэр нь бол зүгээр интернетээр ч юм уу зүгээр яг independent film гэдэг байхгүй юу тийм кинонуудад тоглоо явж байгаа хүмүүс ч л байгаа ер нь тэгэл баг багаар ингээд яг student film-сээ independent руу гэл ингээд хөдөлмөрөөрөө ч юм азаараа ч юм уу тий ингээд хүмүүстэй танилцал дээшлэл явах юм байл л тий цаг хугацаа бол нэлээд шаардлагатай юм байлээ мэдээж Одоо ингээд яг жүжигчний мэрэгчлэр сурж хаад Монголынхоо кино урлаг жүжигчдийн тухай одоо ингээд харьцуулдаг ч юм уу эсвэл сонирхоод ингээд яаж нэг ингээд мэдээж юу тавьчихлаа гах те. Тийм. Гэхдээ бас яг сүүлийн үеийн кинонуудыг энэ төр үзэх цаг зав айгүй юм байгаа. Тэгээд яг Монголын дээр үеийн кинонууд мэдэх шүү дээ. Тий, тий. Би Монголын дээр үеийн кинонд амар дуртай. Одоо ч мантайс цаатмал бүр амар мундаг, бүр том хэмжээний тий. Тэгэл нэг ЭДН хүүхнүүд өч юм уу, моторын дооч юм уу. Яг тэр үеийн кинонд амар гоё. Сүүлийн үеийнхийг би хамгийн сүүлд манай энэ Лос Анжелес хотод зүрхний хилэрж үзүүлсэн. Аха. Тий, тэр киног үзсэн. Тэгээд тий. Тэгээд ганц нэгэн кино бол үзсэн. Өөр санагддаг. Яг арга барил жүжиглж байгаа арга барил. Тэгээд бас найруулагч юм уу? Мэдээж тэгээд яг одоо дүнгүж хөгжөө явж байгаа шүү дээ манайс чинь. Тэгээд тэгэхээр учир дутагдлаа. Би одоо нэг амар мундаг хүн болсон юм шиг шүүж бол чадахгүй. Яг энэ салбарт одоо орж ингээд суралцж байгаа хүний хувьд нэг хараад ийм байх тийм байх гэдэг нэг харж байгаа шүү дээ. Тэр нь л асуу. Миний айдлахаар яг нэг Яг амьдрал дээр ярддаг шиг кинон дээр ярддаггүй. Яг ингээд тайзны яриа шиг тэр ингээд яг Америкийн киног ингээд үзэж байгаад Монгол киног үзэхээр ингээд айгаа жоохон хутлаа санагтаад дийм бэлээ. Одоо ингээд бид нэр хизээч. За би чинь чамтайгаа одоо уулзна дач юм тэр ингээд ярьж байна. Үгүй хоёул яг адилхан юм анзаа. Яг нэг тайзан дээр нөгөө театрын тэм жижиглэлтийн стилийн кинон дээр яваад байгаа юм санагддаг тий. Тий, угаасаа нөгөө нэг дээр үеэс яг Орсын юугаар захта яг нөгөө тайзны урлаг тайзны жижиглэлт одоо яг камерны өмнө яг юм нэг хэлбрээр заачдаг л байсан байлээ л тий. Одоо ч өөр болсон баг. Би одоо сайн мэдхгүй. Аа тийм болохоор одоо тухайн үед чинь кино урлаг сайн хөгжөөгүй байсан. Яг ингээд тайзны жижиг айгуу тийм яг идвэсэн штэ. Тэгэхээр яг тайзны жүжиглэлт камерны өмнө яваад байгаа юм шиг надад санагдаад идэх байхгүй юу. Тэгээд нэгэд яг ингээл аач гэх юм үү бид нар ч юм уу яг ингээл хойлоо хамаагүй ярддаг штэ. Яг тийм юм айгүй ховор болонгол жоохон юм амар юм шиг те. Хиймэл юм шиг санагдаад идэх юм аа. Тэгэл киноны үнэлэмж нь энэ төр өөр алай авчдаг те. Тий. Тэгээ шүү. За, яг энэ бол нэг юм. Тэгээ бол юм. Гэтэ бол сүүлийн дээр зүрхний хилэн гүцэд би бол айгүй бас бахархсан. Мундаг тий. Айгүй залуухан залуу ингээл ийм том хэмжээний киног зориглоод барьж яваад хийгээд гадаад байгаа монголчуудтай хүргээд явж гин гэдэг бол айгүй мундаг санагдсан. Монгол талхлаар одоо нөгөө царайлаг гоё бийтэй. За маш гоё хүүхнүүд болол одоо ингээд кинонд их тоглодгоо. Гэтэл Яг өөрөө чинь байгаа энэ газар ер нь хүмүүсийн заг нэг кастинг яриад идэв чинь тийм хүмүүс нь илүү эрэлт хэрэгцээтэй байдгийн болов үнэхээр авьяастай хүнийг нь үнэлж гин үү чи юу ч адж гин энийг яаж анзаарч гин ер нь бол кинонд тэгж ярьд юм манай багш одоо чөлөөл 60-аад оны үед ч юм уу те дээр үед бол яг дүнгэж одоо фильм одоо Мэрлин Манрагийн үед ч юм уу те тэр үед бол ерөөсөө бүх юм нь төгс байх хэрэгтэй байсан юм байл л те. Аа тэгвэл одоо
кинон дээр яг бодит амьдралыг харуулж байгаа учраас тийм баг шаардлагагүй болсон. Одоо Америкийн кинон дээр янз бүрийн хүмүүс байдаг. Уусаа амьдрал дээр бүдүүнч юм байгаа царам үтэй ч юм уу янз бүрийн ба тэ. Тийм болохоор яг авиас дээрээс нь яг одоо нөгөө жинхэнэ хүсэл эрмэлзэл яг нөгөө шалгаруулж байгаа хүмүүс нь тэр хүний хүнд нь яа нэг дүрдээ хэр үнэнч байгаад нь яг яаж авиасаас гадна тэ тэр хүний бас одоо эрхчлөө гэх юм уу тэр бүхнээс ингээд шүүд юм шиг мэдээж тэ хүн хүний шүүж байгаа байдал өөр тэгээд манай болохоор ингэж ярьдэ одоо жишээл шалгаруулах гад ингээд хайгаа байж байгаа хүмүүс бол яг тэр дүрээ ингээд бүх юмаа мэдчихэж байгаа шүү тэр үе дүрээ төсөөлцөн юм байгаа шүү дээ тэ а тэгэхэд өөртөө ч юу хайгаад байгаа мэдгүй ингээд нэг юм хайгаал идэм байл та өдөрт ингээд хэдэн зуугаар нь ингээд хүмүүс ингээд аудишн шалгаруулалтанд орж ирэл тэгэл тэгэхэд яг одоо яг тэр дүрийг өөртөө ингээд тэр дүрийг авчрий гэсэн тэ тэгээд бүр ингээд эрхчлөөтэй хинээс ч ингээд одоо за би энэ ажлыг авна шүү би эднэрт таалагдчихын шүү гэсэн биш угаасаа л тэр дүрийг энэ угаасаа би энэ дүрийг авчир чадна тэ өөртөө ихтэй байдал аа тэгээд тэр үнэнч байдал энэ төр бол яг тэр casting director тэр шалгаруулж байгаа хүмүүс ингээд тэр чин тэр энерги чин мэдрэгддгээ та нарын гол юм чин тэр дүрийг л ерөөсөө ганцхан ажил чин тэр дүрийг амжилуулхаа гэж заадаг хгүй би яг чиний асуултанд чин яг хариулсан нь төөрөө явчихгүй тэр ерөөсөө тэр хүний бол гоо сайхан байх тэр юм одоо яг одоогийн 2017 онд бол огт хамаагүй тэр дүрийг шингээж чадах дүрийг үзүүлж одоо тоглож чадах тэр хүнийг л хайж идгаа гэж би ойлголоо чиний ярианаас олж үзсэн үү аа тэгээд тэрнээс гадна бас яг нэг бизнес талын юм бас амар их байгаа яг өөрөө сайн байхаас гадна хүмүүстэй холбоо тогтоохтой тий аа тэгээд өөрөө бид нар чи яг тэр профайлаа яаж бүрдүүлж ингээл баян өөрийгөө одоо ингээд юм хайгаал одоо кинонуудад кино дүр ингээл хайгаал те өөрөө аплай хийгээл ингээл тий тэгээл нөө бизнес хүмүүстэй ингээл бизнес холбоо тогтоогоол баян юм амар итгэвтэй тэгээл одоо онлайн сошиал медиагаар ингээд олон хүмүүсийг дагуулалаа те тэр мэр бас айгуу чухал болцсон юм байлээ одоо том кинонд зүгээр шалгаруултанд ороход ч гэсэн одоо жишээл би ч юм уу те ингээл хин нэгэн зүгээр менежер гоо хүн болоо тэр шалгаруултыг ч олж чадахгүй а тэгэхээр амар сайн эйжент гэж байдаг. Эйжент нь болохоор илүү том компани, хүчнээн 100 ийм үйлчлэгчтэй, жүжигчтэй ч юм уу, тийм. Аа тэгээ өшөө менежер байх хэрэгтэй. Менежер нь болохоор ерөөсөө нэг хитгэн хүмүүстэй тэгтээ илүү анхаардаг тэр хүмүүс байх лөө. Гээд ахир хоёулаа юу нэ байх хэрэгтэй. Ийм ёстой. Тэгээд тедэрч нь яг жүжигчтэй шалгуултуудыг нь олж өгдөг. Ан жүжигт нь тэрэндээ очиод ингээд аа бас яг ярил аг нарийн түүх амар том юм бүр маш том нарийн юм систем бүр бүтэц зүй болчихсан юм шиг аа тий яг одоохондоо би болол яг өөрийнхөө ямар ч гэсэн жүжиглэлтэн дээр яг гол нь анхаараа явж байгаа аа тэгтээ нөгөө талаа мэдээж хайж болохгүй мэл я баг багаар сураал явж гин надад бол бүх юм амар шинэ байсан учраас тий анхандаа ойлгоход ч гэсэн баг юу болоод байна гэмээр байсан одоо ингээл баг багаар очирын олол бас эйжентүүдийг судлаач юм уу тийм ингээл жижиг шажиг юмд тоглолч юм уу тийм ингээл баг багаар ингээл мэдгээл явчихлаа. Тиймээс гайхамшигтай мэрэгчлэр суралцж байгаа. Тэгээд олон монголчууд одоо энэ нэвтрүүлгийн дараа харнаа, хүлээнэ. Яанаа. Урам бүтээлд орохыг нь. А за одоо за жүжигчний мэрэгжил жүжигчнийхэн тухай ингээд мэрэгжлийн тухай зөндөө ярьла. Одоо хамгийн гол ярихгүй гэж үнэхээр болохгүй 20 гаруй жил хичээлсэн орон нутгийн талаар бас ярих зайлшгүй хэрэгтэй гэж бодож байна. Ийм гоё мэрэгжил, ийм гоё зүйлийг ингээд эзэмшсэн хүн. Хэвээр гоё. Аттай. Би 6 настайгаас 6 настайдаа улсын циркэд орж исэн. Багшийнхаа шиг, мажиг сурам багшийнхаа шиг болж орж исэн. Аа тэгэхэд тэрнээс өмнө 4-5 настай хахтал юм шиг байгаа. Зурагтаар яг нэг гардаг үсэртэ баримтддаг нэг нугалт гэл тэ нугаач гэл. Тэгэл би яг үзэл би нугаачтай яг болох юм байна гэл яг жоохон тэр үедээ ингээл шийдэл. Тэгэл би нугаач болно гэл. Тэгэл тухай үед чи ер нь бол Монгол охин болгонд хэдэн штэ нугаач болно гэл нэг юм хийгээл тэ. Тэгээ. Манай аав ээж хоёр тоогоогүй. Яа тэгэхээр манай би нэг ихчтэй байхгүй юу?
Манай ихч жоохондоо яг тэгдэг гэсэн мэн л да. Тэгээд их нэг анхны үхэд байсан болохоор хүүч нэрөө хугалаа болж хүүчи гэж ингэж тэгдэг. Тэгээ ерөөсөө боловлцсон. А намайг тэгээд ихсэн чи за за охин болгоо ингэ гэдэг юм бид энтэй болчтын билээ гэж бодцсон. Тэгээд тэгэл би яг нуураачаал ингэж үздэг үед манай хөшөөмэй байдаг гэсэн бид нар хөшөөмэй гэж би хөшөөмэй гэж дууддаг манай өвөгийн ээж. Тэр эмээмэн хараад энэ хүүхэд яг энүүгээр хоол олж идэв шүү гэж амар тэгдэг байсан. Миний охин имэн чамайг мундаг болохоор нь цирк дагуулад очино гэл надад тэгдэг үсэн. Тэрэнд нь би яг ингээд жоохон хүүхэд шууд итгээд би яг циркэд ингээд имэтийг очино. Манай эмэн намайг циркэд оруулна би нуураачлаа гэд. Тэгээ би өөрөө үдсээр аваад бүр нэг хөлөө урдаа аваад ирдэ штеп ингээд. Тэгдэг болоод. Тэгэл нөгөө амар хүсэлэл байгаа хгүй юу? Амар дуртай. Тэгэл би аав ээж хоёроос бүр нэг шалцсан зүгээр намайг циркэд аваач намайг циркэд би эмээтэйгээ явна. Манай эмээ тухайд нэг нас нь яваад хүний хараанд орсон байсан. Тэгэл ажил мэл төрлийн хажуугаар тэл мэд чүгтэн гуугаад хаа за ямар ч зүйл шалгуулж үзье гэл. Тэг манай багш дээр аваач шалгуулсан. Тэгэл нэг сар харья гэсэн. Дараагаар тэд юу нэг бол тэнцэл тэл тэрнээс юу нэг эхэлсэн л тээ. Эхний нэг сар хоёр сар тэр болго ойлдаг. Ойлгохтаа бүр ингэж ээ гэж хэлсэн. Яагаад гэвэл тэр чинь амар юм биш шүү дээ, тийм ээ. Ингээл нэг шахуулдаг. Тэгэд бас ингээ гарын хүчний юм хүмүүс амар чухал бид чинь тэнцвэр бас айгүй чухал. Тэгэл ингээл нэг ихлээл уян өшөө уян болохын тулд шахадаг, өвддөг, тоолдөг ингээл тэрнээс болоод ойлдаг. Тэгээ би ч ажиж ирэх хөхөд айл юм баг. Тэгэл манай аав ч хор тэгдэг байхгүй юу? Миний ах ингэ завж хор яшиг болох уу гэл. Тэгэхээр болохгүй. Тэгэл ер нь нугаралчлах гараан тавигдсан. Тэ хайц нэг хажуугаар нь хичээлдээ явна. Тэгээд 30-аас хүүхдийн 93 дугаар сургууль сурдаг байсан. Тэгэл яг ингээл хослуулаад өчнө олон жил. Тэр чинь яг нэг тоглолтод гардаг болохын тулд дор хаяж 5-аас дээш жил шаарлагтай. Тэгэл би чинь яг тэгэл миний яг мөрөөдлөөсөн байхгүй угаасаа би эсвэл ингээл гадаад яваал хүмүүсийн амар олон гадаад хүмүүсийн өмнө нугарал Монгол гэж хэлүүлнэ гэж яг бүр амар тэгж яддаг хүмүүсэн. Тэгэл явсны эц тэгэл нөгөөдхөө биелүүлсэн нь штэ. Хэдтэй байсан бэ хамгийн анхны гадаад руу явсан тоглолт нь? 11 настайс. Үу яна жоохон мэсвэ та. Хаашаа явсан бэ хамгийн анхны тоглолт? Хамгийн анх болохоор яг тоглолтоор явсан Бэлэг рүү явж исэн. Цэргийн тоочгийн чулуухантай хамт юуны Батлан хамгийн ямны сайдын айлчлах тоглолтч илүү юм тийм тоглолтсны ганцаараа нугардаг тийм тоглолтод анх явж ирсэн. Тэгэл тэрнээс өмнө тэгэл тоглолтууд хийдэг болцсон байсан л да. Багасаа уусаа нэг циркэд хүүхдийн баярын тоглолтын төр гэл болдог байсан. Тийм. Тэгээд мад би багшаага бас ярихгүй өнгөрч өстой болохгүй. Яа тэгэхээр миний багш одоо бурхан болцсон. Англитэй болвол миний амьдралыг те яг өнөөдөр би ингэж яваа миний багшийн маань ач би ямар ч хэний ч яг хинтэй ч ингэ ярилцсан багшаага ярихгүй өнгөрч чаддаг байхгүй юу? Мажиг сүрэн. Монгол улсын давьяачүүчгчин төрийн шагналт. Тэгээд Монголын анхны нуурачдын нэг. Тэгээд манай багш болохоор бид нарт зөвхөн нугаралт биш те манай багш айгуу тийм ухаантай айгуу төвчтэй дээрэс нь тийм айгуу зөөлөн яг манай ингээл нэг эч шиг тийм сэтгэл төрөлтэй хүн байсан байхгүй юу бид нарт ингээл ив нэгдэлтэй байхыг зөв хүн байхыг мэрэгжил заавал ижимсч хийгээл ингээл ерөөсөө бас л хүн байх бүхэл юм ингээл яг багаас нь зааж өгдөг байсан тийм болохоор багштай хэдий одоо дахиж таарахгүй ч гэсэн те маш их үнэхээр юм баярлж явдаг бахархаж явдаг гэдгийг бас хэлмээр байна. Оролцоо ингээд нэг үеийн хамт өгсөн хамт одоо нугарч явсан тий. Жүжигчд нь одоо бас ингээд орон орноор тарсан байдаг болоо тана нэг багшийн шав байс нэг үеийн жүжигчд нь одоо хаагаар юу хийж ийн холбоо байгаа ах тий мэдээж. Тий штэ бид нар чинь зөндөө нугарачд яг мэдэж байгаа тухайн үед тий. Тэгээд ер нь нугарачд чинь тэгэл нугаралтыг гадны орныхан илүү Монголоос илүү үнэлдэг тий? Угаасаа ялтч үнэн. Тиймээс нугараачд тий ихэнх нь одоо ингээл гадаар данд гадуур ингээл аялал явдаг. Бид нар ч одоо Америкт ирэх хүмүүс ингээл гэрээнээс гэрээний хооронд ингээл тий ажиллаал хэдэн сар хэдэн жилээр олбцож ирээл тийм байдаг. Одоо тэгээд Америкт
юу штэ ласвес монгол нуурачид байдаг штэ аа байдаг байхгүй юу нарны циркэд ажилладаг аа тийм гэсэн бид нар бол айгу тийм аа тэр донд бид миний яг найз байгаа аа өшөө бид миний таньдаг ихч нар маань байгаа аа өшөө усан онгоц cruise ship-ээр айгу нуурачид явж байгаа бид нар бас би нөгөө хоёр хос охинтойгоо 4 жил бас усан онгоцон дээр амьдэрсэн гэрэнээс гэрэний хооронд аялал те Тийм болохоор яг бидний дүүнэр энэ төрөөр одоо Европод Бразилд гэж ерөөсөө бараг л байхгүй газар бараг ховор бах шүү. Яваагүй. Яваагүй газар нь бүр ховор болох нь шүү зөвлөдөө. Тийм байга. Ингээ бат. Мундаг юм аа, ста мундаг юм аа. Тэгээ ингээ явах болгонда дандаа Монголынхаа нэрийг гаргаж байгаа. Монгол уран нуграач, Монгол идэгчэд гэж гардаг шүү, тий. Тийм Монгол гэж гоё, ста амар гоё. Тэгээ багасаа мөрөөдсөн болохоор Яг ингээл Монгол гэж зарлуулаад те ингээл хүмүүс алга ташаал тэр мэдрэмж бас л сайхан мэдрэмж үү те урлагийн хүний хувьд ч тийм бах те стого юм аа тэгэд яг ийм тоглолтоос тоглолтын хооронд хөвчлээ ингээд нөгөө ороорноор ингэж явсан яг ийм хугацаа өрөж явж жишээлбэл хэдэн жил ингэж ийм амьдралаар ингэж амьдарсан байж жишээлбэл усангсан дээр 4 жил гэх мэтчлэн за яг Монголоос 2009 онд гарсан нэг ч нэг Ringling Brothers гээд циркэд 2 жил ажиллахтаа Монголоос 9 хүний бүрэлдэхүүнтэй циркийн баг нааша гарсан байхгүй юу. Тэгэл ер нь бол аялал гэсэн. Тэрнээс хойш Монгол руу 2013 онд нэг сарын хугацаатай л очив. Тэрнээс хойш гэр төрөөс очиж байгаа. Тэгээд 2 жилийн өмнө нөөж иртлээ гэхэрч ерөөсөө 6 жил тасралтгүй ер нь аялцсан гэхэд болно. Тэрнээс өмнө болохоро ерөөсөө Монгол ийшээ яваад буцаад ирдэг Монголдоо гэртээ байжгаад буцаа явдаг. Буцаад ирдэг байсан. Гэтэл ер нь л байнгын явлттай л ясна 11 наснаас ахгүй л ер нь тэгэл нэг хэдэн сар Монголд байгаад буцаа явал тий. Ер нь байнгын л тийм аялсан наашаа цаашаа байдалтай. Аа бүр яг цогцолтгүй аялсан гэх юм бол одоо сүүлийн 6 жил болчихж байгаа юм. Яа ямар мундаг юм бэ 6 жил ингэ аялаад өөр өөр хүмүүстэй харилцсан өөр өөр хүмүүстэй ингэ баг болж бүрэлдэж ингэж эвцэлдэж ингэж яана гэдэг чинь маш их тэлчээр дээрэс нь бие даасан байдгаал амар зүйлийг шаардаж байгаа шүү дээ. Оо мэдхгүй явандаа чи сурчтгийл ахльтаа тэгэд бас олон хүнээс сурах юм их байна. Тэгэл анх чинь бид нар дандаа ах ихч нартэйгээ тэгэл циркийнхаа ах ихч нартэй ингэж явдаг байсан. Тийм болохоор Яваа яванда баг багаар сурдаг л байх. Тийм. Тэгэд айгүй адтай хаа явсан газар дандаа айгүй гоё хүмүүстэй таардаг. Дандаа ийм тусалж дэмжсэн ч ингээд халуун сэтгэлтэй амар тийм. Би бол өөрийгөө айгүй адтай л хүн гэж боддог шүү дээ. Тийм. Одоо Америкт байгаа одоо мэдээж та нарт нэг нийлдэг нэг одоо найз нөхөд хамт олон ч юм уу. Одоо нэг монголчуудаараа ингээд нэг хүрээлэлтэй болчихдаг шүү дээ байгаа газар та. Би чинь яг нөгөө багаас нь найдалсан хамтдаа нугардаг нөгөө хоёр охинтой хамтдаа нүүж ирсэн. Хамтдаа амьдэрдэг одоо. Оо за. Тийм, тийм ерөөсөө ихчдүүгээс ялгаагүй. Гэхдээ нэг охин манд буцаад Европ руу аялал явж байгаа. Нуграад. Би болохоор энд ирээд өмнө нь надад ерөөсөө ингэж гадуур хүмүүстэй ингээл одоо яг энгийн юм суурсан амьдралаар одоо чи том хүн болсноос хойш ерөөсөө амьдарч үзээгүй юм байлээ. Тэрийг ямар санзаараагүй. Лос Анжелес дээр л ясан чинь би амар тийм нийгмийн итгэвтэй хүн юм байна гэдгийг айгүй олж мэдсэн. Одоо энэ чи ингээл юм хүм зохион байгуулагдчих юм ч юм уу те ингээл хүмүүстэй найд ингээд оролцох олон нийтийн юмд оролцох энэ төр юмд айгүй дуртай. Тийм тэр утгаараа эн чи утсан зарим хүмүүсээс илүү олон тийм хүрээлэлтэй танил хүрээтэй болсон байгаа бэлээ. Аа тэгээд эн чи хамгийн анх за бүр халаа явла. Баяр зүгээр яриар хамгийн анх. Тэгэхээр одоо яг эн чи Лос Анжелес гэх юм бол яг баг гэр бүшиг нэг ахагч хоёртой танилцсан. Ирээд танилцсан чинь номынсан Монгол номынсан ажилладаг. Би анх ном хайж явж байгаа танилцчихсан баггүй. Одоо баг хураа авэж лсэн. Тэгээд гэр хүүхдүүдтэй гэр бүлтэй тэднийхэнтэй холбоор ингээд гэр бүлийн хүрээнд тийм тутан болсон байгаа. Тэгээд амар бас л амар аттай. Энэ хол газар тий авэжээс холх ингээд гэрээ санс үед тийм тутан хүмүүс ингээд байж ин гэдэг бол бас айгүй гоё юм байлээ. Тэгээд өшөө олон найзууд байгаа. Бас одоо Флоридад амьдардаг бид гурыг хамгийн анх ирэхэд
орчуулагч хийжсэн бүжигчин байсан гэрэлчин гэдэг ч байдаг гэрийнхэнтэйгээ гурван хүүхдээ бидрэг ингээл бүх юм туслаа гэрте байлгаад бичгээрэм маамт ингээл зөндөө юм тусласан те ингээл хүмүүс аа бидрэг дүнгэж ирэхэд манай ганцхан таньдаг хүнийг ерөөсөө нүмерлж инжээ бид нэр нүүж ирсэн байхгүй Лос Анжелес тэр ихч маань Ариуна гэдэг ихч маань тэгэл ингээл тиймэрхүү сайхан хүмүүс зөндөө байна уу. Мм. Яг ингэж нэр дурдаа хэлэхээр ингэ зарим хүний хэлэхгүй тийм яг өнө. Нэр хэлж чадахгүй. Би нөгөө танаа яг байгаа энэ Лос Анжелес хотын чинь аа тэгэд би өөр ингээд нөгөө Америкт байгаа зарим хүмүүсийн ингэ юмнуудыг судлаа л ингэ хайчсан чинь ацаагийн зураг ер нь хүмүүсийн юмнууд төр их байсан байхгүй юу? Тэгээд би бүр гайхаад ингээ олноор агуулсан зурагтай хүнд ингээл аа дараагийн өөр нэг хүнийхээ гүйтсэн чинь олноор агуулсан хайлаа. Тэгээд ер нь яг эдгээр нэг юм холбоо юм уу эсвэл үнэхээр итгэвтэй нэг хэдэн монголчууд ингэ яг эдгээр юм байна гэж мэдчих авсан. Наа харин айгу тийм яг нэг юм зохион байгуулахад оролцдог хүмүүс эсвэл зохион байгуулалттай хүмүүс нэг тийм цаанаас итгэвтэй хүмүүс байдیں۔ Яг одоо миний тэр ган их баяр гэдэг чинь манай тэр одоо барь хураа авч шиг болсон байгаа гэд хэрэгч монгол намынсаа ажилддаг бас ингээл одоо бүх юм яг зүгээр л сэтгэлээр ингээл гоё туслая гэсэн тийм хүмүүс байхгүй гэр бүлэрээ хуяа ах тэр хоёр гэр бүлийн хүмүүс ерөөсөө ингээл яг олон нийтийн юмд ерөөсөө тусалчий хийх юм юу байна те ингээл оролцъё наадамч байна уу ингээл ард нь хоолыг нь хийнэ үү юу ядیں те ингээд ирсэн хүн болгоно ерөөсөө л ингээл халуун сэтгэлээр ингээд тасч явдаг тэр ихчтэйгээ яг танилцсанаас хойш ийм ажиллагаанууд болт юм байна ингээд ард нь тусалт юм байна ажилт юм байна гэл тэр болныг сураад тэр өөрөө тэгээ бич бас дуртай тэгэл ингээл олон нийт юмд амар юм оролцдог болсон тэрнээс хойш хамгийн сүүлд яг тэр хандвийн ажиллагаа гэх юм бол Монголд сая гал гарсан шүү дээ. Тэр гал төмөр зориулж хандвийн ажиллагаа туснаа хандив цуглуулсан. Тэгэхэд бол ерөөсөө айггүй хурдан хугацаанд ерөөсөө 2-7 хоногийн дотор бид нэр бараг $50,000 бид нэр цуглуулсан шүү дээ. Айгуу гоё. Тэгээд яг альбаасаар нөгөө юунд хөтүүлээ. Монгол руу. Тийм Монгол руу. Яг аль байсаар бүх мөнгөө гардуулад амар гойсон нэрэ. Тийм. Тиймэрхүү үе үе юу нь болдیں۔ Сүүлийн үед яг тэрнээс хойш аюу урам аа юу нь тиймэрхүү зохион байгуулж гэж юу нь батал өнгөрсөн байгаа. Одоохондоо тэгтээ өвшөө юм амжаагүй л энэ. Тэгэл яа бас тэрнийхээ хажуугаар хүн болгон л ажилтай хүн болгон л амжилттай. Тийм шүү дээ. Яг үнди хажуугаар хэцүүлээд. Тийм. За би энийг яагаад яриад байна уу гэхэлээ нөгөө маань нэвтрүүлгийн нэг үнцэн асуулт гэдгийг орсон хүн болгоноос асууж байгаа. Тэр нь болохоор яг та цаавал ингээл бүх хүмүүсийг хамааж бодлогоор яг өөрийнхөө салбраар бас бодоод хариулсан ч болно. Аа. Бид нар одоо нэг их орондоо ингээл өөрийнхөө биеэрээ байж чадахгүй байгаа ч гэсэн их орондоо ингээд хүний нутагт байх таа ч гэсэн бас яг ингээд та нарыг юм хийж байгаа энэ зүйл шиг бас ингээд хувийн нэрээ бас ингээд бололцоогоо тусалж дэмжиж бас болдог тий. Тэгвэл яг өөрийн чинь бодлоор залуу хүмүүс бид нар яг яавал их орондоо тасалсан болох юм бэ? Их орондоо одоо хувь нэмрээ оруулсан болох юм бэ? Ханд өгөх юм уу? Эсвэл одоо боловсрох юм уу? Эсвэл яг өөрийн чинь бодлоор? Яг миний бодол хүн хүний бодол өөр байдаг бах те. Би бол одоо яг би багс л нэг тийм амар их оронч хөвчтэйсэн байхгүй юу? Би нэг би шүлөгч дуртай. Харин нэг юм ингээл тийм ингээл Чингис хаан минь их ор минь энэ төр гэл амар шүлөгчтэй. Би багтаа ингээл хэрвээ ингээл шид дээрээ 3 үслий чинь биелүүлвэл би нэг төгсөл бүх гудамжны хогийг арилгах ч юм уу дандаа нэг тийм юм боддог усөвчтэйсэн. Тийм болохоор ч юм одоо ингээл миний мэдээж мөрөөдөл ингээл аав ээжиг ачлах тий. Тэгээд мундаг жүжиг чинь болох ч юм уу дэлхийд Монголынхаа нэрийг гаргах гэл ингээл зөндөө юм байгаа л та. Тэрний цаана би уусаа чадна. Чадах юм бол гэж хэлэх гэсэн юм. Муухай юм байна гэж бодоо. Тэрний цаана үнэхээр тийм чаддынхаа ярээр одоо монголчуудаа яг тэгж хүсэл мөрөөдлөө дагах боломж олгох юмсан тий тэр замыг нээх юмсан гэж баймар боддог. Яг ямар хэлбэрээр гэдгийг би мэдээж одоохондоо мэдэхгүй. Гэхдээ яг бас өвшөө бодсон юмнууд байгаа. Тэр нь ч яах вэ гэдэгхгүй юу. Гэхдээ ямар нэг яг миний яг эцсийн зорилго бол Монголд хэрэгтэй ямар нэг юм хийх юмсан гэсэн яалтчгүй бодол өгдөг. Тэгээ яг одоогийн байдлаар яг яаж болох юм бэ гэх юм бол одоо
өсвөр одоо өсөж явж байгаа хүүхдүүдийн оюун ухаанд нөлөөлөх илүү чухал юм болов те. Монголыгоо гэсэн сэтгэлтэй болож өсгөх, Монголыгоо төлөө амьдрахын шүү, Монгол маань гэсэн сэтгэлтэй болож өсөх айгуу чухал байх. Тэ бид нар ялангуяа хол хүний нутагт байх тусмаа тэрийг мэдэрдэг шүү дээ, тэ. Тийм болохоор яг бид нар ингээд гадаадд сурж ийн тэр бүхнээ Монголынхаа төлөө ингээд зориулсан гэж айгуу бодлог. Ер нь ингээд хараад тахад амжилттай байна уу ингээд гадаад сурж байгаа бүхэл хүмүүс залуучууд ялангуяа, тэ. Юу ч сурсан Монголд туслая гэсэн тийм сэтгэлтэй байт юм бэлээ. Тийм болохоор одоо залуу үе аминч хувиа хийсэн биш те, яг хүнд хэрэгтэй юм хийгсэн, нэг нэгэндээ туслахсан гэсэн сэтгэхүйтэй болгож өсгөөс гэж би боддөө шүү дээ. А тийм амар их юм ярьж байна. Зүгээр зүгээр. Йоо, манайхан тэгээд надад яг нэг дутагдaltaй тал гэх юм бол одоо ингээд сошиал медиа амар хөгжсөн те. Тэгэхээр ингээд би бинийгаа дэмжихээсээ илүү амар доош нь татдаг. Тэрийг одоо тэр яг ухамсарыг бойлуулмаар байгаа байхгүй юу? Ингээд нэг юм л нэг хүн ингээд зориглоо л те, тэр хүн бүх зориг төвчээрээ шавхаад нэг шинээр юм санаачлаад хийчлээ те. Тэгэл гараад ирэнгүүт за дэмжээ, энэ нь алдаа байна, энийгээ ингэч өстой тэгчүүл гоё болно гэхээсээ илүү оо өстой энэ нь тийм л юм биш, наатай чинь би ч чадчихж ш, энэ ямар тэний өөрийгөө юу гэж бодоод байгаа гэл те. Тэгэл тэнгүүт нэг цэцгэлэх гэжсэн, яг хийх гэжсэн, бүтээх гэжсэн тэр урам зоригийг зүгээр ингээд унтраач чадахгүй тийм, магадгүй тэр хүн дахиж зоригөлж хийх ч юм уугүй ч юм мэдгүй шүү дээ. Тэгэхээр тэр би бинийгаа дэмжих хэрэгтэй юм шиг байгаа. Тэгээд амар их ингэж нөгөө араар ярддаг, ховжив ярддаг, шүүмжилдэг. Аа, нэгдүгээрт, аа, хоёрдугаарт хүн тэр шүүмжүүлж байгаа хүн нь тэр шүүмжийг амар хамаардаг. Тэр айгүй харамсалтай санагдаад байдаг байхгүй юу? Яагаад би өөрийнхөө амьдралыг тэр хүн миний зовлон амсахгүй, тэр хүн миний жаргалыг амсахгүй, тэр хүн миний яг юу тусныг мэдхгүй хүн зүгээр л нэг өдөр амны зогоо олгоод яриад өнгөрөх юмны төлөө би яагаад амьдралынхаа шийдвэрийг өөрчлөөд байгаа юм бэ? Би яагаад тэр хүмүүсийн шүүмжнээс айгаад өөрийнхөөрөө бачихгүй ингээд амьдралаа үрээд байгаа юм бэ те? Тийм, ганцхуудаа амьдрах амьдралаа шүү дээ, те? Тийм. Хүний төлөө биш шүү дээ. Аа тэгэхээр Америк гэхээр тийм байдгүй байхгүй юу? Ихэнх нь ерөөсөө мэдээ тодорхой хэмжээнд байгаа. Гэхдээ хүмүүс юу гэж хэлсэн өөрийнхөө юм хийдэг тэр тусмаа амжилтанд хүрдэг те. Яг өөрийнхөөрөө байж чадна гэдэг айгуу том соёл юм шиг надад санагдсан. Яг сүүлийн үед ялангуяа айгуу ухарж байгаа хүн дүр эсэхгүй яг өөрийнхөөрөө байж чадхад л хамгийн гоё харагддгийм байна. Хүн өөрөө өөргөө олоод яг өөрөө өөртөө эзэн нь байх хамгийн мундаг юм байна. Тэ? Аа тэгээд тэг. Тот вистэ чамтайстай 100% санал нэг байна. Тийм, тэгж айгүй ажиллаж байгаа. Тэгэд манай Монголын яг багасаа бидний өсөж байгаа орчин энэ төр бас айгүй хамаардаг юм шиг байна. Яа гэхлээр бид нар багасаа аав ээж өгөөд хэлдэг гэхээр чи надад хувцчин галтар байна, өөр хүүхэд чамайг шоолно. Чи тэгж хэлвэл чи бусад хүүхдийг хараач, энэ ингэж сурж байгаа чи яагаад ингэж сурж байна те? Хүмүүс хамаатуулдаг те. Дандаа хүй айлын хүүхэд чамайг юу гэж хэлэх юм? Хүмүүс муу хэлнэ гэл дандаа тийм юмд өсчихөж байгаа болохоор бүр ингээд цаанаасаа тийм сэтгэхүйтэй байт юм шиг. Тэгээд тэнгүүд өөрөө ч хүнээс санаа зовно, өөрөө ч хүнийг шүүмжлэн тий. Ааха. Тэгэхээр яг хүнээс хамааралтай амьдраад байгаа байхгүй юу? Хамааралтай амьдраад байгаа байхгүй яг үнэн нь тий. Тэгэхээр яг тэр айгуу чухал юм шиг санагдсан. Тэгэхээр яг тэр тал дээр анхаарад тэрийг ухамсарлалаасаа гэж айгуу өсч дээ. Тэр тал дээр бас ингээд өөрөө тэрийг тоохоо байлаад ингээд зөвхөн өөрийгөө одоо өсөлмөрөөдлөө нэгт тавиад ч юм уу хүний нүг юу гэж хэлэхээс жоохон эмээхэ байгаад ингэх юм бол бас нэг тодорхой хэмжээгээр өөрийнхөө зовлонгоос нэмгэлж байгаа байхгүй тий. Тийш тий. Хэрэггүй юмд стресстэх бохимдох юм аа ингээд хасчихж байгаа байхгүй тий. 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 Уу мэдээч тэгэл хүн юу гэж хэлнэ хамаагүй гэж галзуу солиотой ажиллах асуудал биш шүү дээ тий. Очирцгүй бүр хэтрүүлээд. Тэхин ч одоо юу юм тий. Нэрээ бас аль түрүү өөрөө бас хэлсэн. Би бас ингээ шүлэг мүлэг бичдэг байсан гэд. Анх нэвтрүүлэгт тий ороочэ гэж урахаас өмнө манай нэвтрүүлгийн хуудас руу өөрийн чинь тухай санал ирсэн. Тэгж ирэхдээ Монголын нэг уран нугараач эмэгтэй байгаа. Одоо ингээд тэнцээ жүжигчний сургалт сурж байгаа. Дээрээс нь яруу найрагч их мундаг сайхан эмэгтэй байгаа гэд
Тэгээ би бүр өө нөгөө хамаг ингээд нөгөө авиас нь бүрэлдсэн ингээд нөгөө яат юм шиг. Тэгээ би өөрийн чинь ингээд судлаа үзчихтэй бас ингээд яг шүлгийн өмшижсэн үү зөндөө ингээд зогсоод яг микрофоны уртл ингээд цаас барьсан ч юм уу ингээд тийм юмнуудыг харсан. Тэгээд манай бас нэвтрүүлэгт зориулаад өөрийнхөө битсэн нэг ч гэсэн шүлгийг уншиж өгөөч гэж үнхээр баярлалаа. Йоо би багаас шүлэгчдэг байсан угаасаа дуртай байсан. Тэгээд шүлэг бичдэг 10 жилийн сургууль манай бас айгуу дэмжээд манай багш утганд яг багш байдаг. Миний навяс өгшөө хөгжүүлсэн. Тэгээд ер нь бол байнга л бичдэг л байсан л да. Тэгээ сая өнгөрсөн жил сая 6 сард Америкт дах монголчуудын утга зохиолын нийгэмлэгээс жил болгон тийм тулаг уруу өгсөн чуулган гэж зохион байгуулдаг байхгүй юу? Тэр нь юу вэ гэхэлэр тулаг уруу өгсөн чуулган гэсэн дараа тулаг уруу уншлахын тэмцээн. Тэгээд хөгцөн яруу найрын наадам гэж болตก аа их хөгцөн нь болохоор энэ жил хоёр дахь удаага болсон. Би тэнд нь Чикаготт очиж оролцсон. Монголын хөдөлмөрийн Баттар төрийн шагналт соёлын гавья цэцгэлтэн ардын орон зохиолч Богийн Лавсрунгаа маань ирсэн. Өшөө Бямбин Сарантуя гэл айгуу мондох хүмүүс Монголоос ирсэн. Айгуу том арга хэмжээ болсон. Би тэгээ шүлгээ уншсан, төрүүлсэн. За хоёр өргөө. Тийм, тэгээ би Лавсрун багштай шав орсон. Оо за, ямар мундаг юм за. Их адтай амар тийм. Одтой адтай стол нөгөө бурхны ивэлэр гэдэг шигтэй тийм үйл хэрэг болсон. Аан за тэгээд шүлэг гэх юм бол тэнд уншсан тэнцээ уншаад төрүүлсэн шүлгээ л уншийл гэж. За тэгээч байна. За за энэ шүлгээ миний эцсийн зогсоол гэдэг шүлэг байгаа. Бүх Монгол орон оронд тархсан гэрээ санджаага Монголынхаа төлөө гэсэн сэтгэлтэй бүх хүмүүстэй зориулад уншия. 7 жилийн өмнө нутгаан орхиод гарсансан онгон тэнгэр ихшиж бороон туслаар үдсэнсэн эргээд ирнэ гэд алсын алсыг зорхид минь ижи тэнгэр хоёрл нөлөмсөй даалгүй асгсансан хорогдох болчор сэтгэлээ мөрөөдлөөрөө аргадаад холоос даллах одод руу салхи татуулан холдохдоо хараа сунган алсрах үлгий цэнхэр уулсаа хатан монгол зүрхэндээ өвөртлөн байж ниссэнсэн эрэнтэй барантай цагаантай хүний нутгийн тэнгэр дор эгэл солон гадл би өнг бүрт нь хувирхтаа Их Монгол нутгийнхаа гүн хөх бархлыг элэг зүрхнийхээ цалтнаас арчаа нүгэй юм шүү. Хөрс талтан дэлхийг бадарчин луга хэрж хүрх газрын хаяг умартан байж зүтгэхдээ их орон таныга өвгдийн дайтай өргөх эгэл ганцхан хүслээ мартаагүй шүү. Охин тань амьдрал тойрон эргэх цаг хугацааны хүрттэй ахад олдшгүй насаа би харин салхинд хийсэхсэн ч асаж шатсан мөрөөдлийн цэл залуухан бамбар аюулхай цээжний хомирт лугшсаар яваа шүү нутаг минь өнгөтэй цогтой явхдаа би монгол хүн гэж амгшдаг юм шүү өмөлцөж бусдын өмнө ичхтээ өөртөө ч хэлэхээс цэрвдэг юм шүү. Өгсөж уруутхын алинд нь ч намайг л дагах алдрынх тань өргөжил явъя гэсэндээ өөрөөсөө ч хүртэл өмгөөлдөг юм шүү. Алсын алсыг зорсон олон олон үрс тань аяа миний л адил танийхаа төлөө л өгшдөг юм шүү. Алтан ургийн тамхтай мянган мянган мөрөөдөл алхынч гадрын салхитай таний л зүгт урсдаг юм шүү мантахад минь ингрийн тэмдэг шиг намайг гоёх алтахад минь эцгийн сургаал шиг намайг хорих миний зэрэг миний амг миний эцсийн зориг миний монгол бидний л монгол миний Эцсийн зогсолоо.
Баярлалаа. Бүр үлдсэн сонч шүү дээ. Энэ шүлгийг уншаар ингээ балай юм шиг өөлчих юм. Яа, аргын яг сэтгэлээс гарсан юм болохоор үн ястаа гоё хөдөлсөн. Би бол сонсоод шүү дээ үйл асуугаад. Олон гадаад дахь монголчуудыг бас ингээ уяраас ийм сайхан шүлэг биччээ. Тэгээ олон монголчуудаас үзээд надтай айлхын бас нэлэмсэн харсгаад суухаахаа. Би бас яг тэгж бодчихжээ. Аа. Ста мундаг байх. Тэгээд монгол хүн болгоны л бодож явдаг болно. Харин тийм байх гэж бодчихжээ. Тийм. Тийм яг тийм яг. Тийм болохоор яг сэтгэлээс гарсан болохоор ингээд дандаа нэлэмс гаргаа балаараа тийм гэдэг. За энэ шүлэг яагаад бүтвээ? Энэ шүлгийг яагаад нэг өдрийн дотор л бичээг байх та эсвэл яг юу болсон бэ? Ер нь бол нөө шүлэг бичих дортой болохоро одоо ингээд сэтгэл гонсон үед эсвэл баярлсан үед ингээд янз бүрийн ингээд мөртөд орж ирдэг тэргээ бичдэг заримдаа ингээд амар ингээд стрессцэн үед ингээд яг нэг бясалгал маягаар ингээд шүлэг бодож суугаад бичээл ингээд амар гоё. Одоо зүгээр нэг ингээд шүлэг бичсний дараа багийн лавсан багш маань хэлсэн байдэн. Яв нэх гоё ээжийн шүлэг бичээ толин тарахаар том хүн болсон юм шиг харагддаг гэж тэрэн шиг нэх гоё шүлэг бичсний дараа ингээд нэх гоё бараг яруу нэрч болчихсон юм шиг тий. Амар тэгэн санагддаг. Багийн дуртай байсан болохоор тэгээ энэ шүлэг бол ялцч үг гэрээ сонсон. Тэгээ угаасаа надад их орны тухай шүлэг бичсэн шүлэг байгаагүй. Аа. Тэгээд бацсараад надад эхлээд яг эхний нэг эхний дөрвөмөр орж ирсэн юм да. Тэгээд яг зөргөлж барьж авчихдаггүй бичиж чадахгүй нэлээд удаан явсан бас тэгж байгаа л яг үнэн сэтгэлдээ юу бодож байгаагаа л сонсож байгаа л бичсэн тий. Аа. Тийм тэгээд манай энэ хамт нугард ингэ ч ингээд охин бас бичдэг байхгүй шүлэг. Оо ямар гоё. Тийм болохоороо ингээд би нэг урам өгөөд би биэндээ шүлгийг оншиж өгөөд ингээд айгу олон жил ингээ Монголоос холч гисэн яг шүлгээ хаяагүй явсан бах гэж боддیں۔ Ааха. Хамтдааны бивнийгээ дэмжээд тий. Тий. Тэгээд би 2018 онд номоо гаргах бүр яг зорилгыг тавьсан байгаа. Аа. Лавсрын багштай ярьсан чинь би саяхан ярьсан. Аа. Чинь за чи номоо гаргач юу болчихно гэж. Багшийн хувьд даалгавар өглөө шүү гэсэн би багшихаа даалгаврыг бодтоор хүлээж аваад. Аа за. Тэгээд тэгээд одоо яг зориг болго тавьсан байгаа. Аа. За тий хазаад бащ. Ястай баярлаа. Ингээл яриа сожидлаа л гэж ингээд 60 минут болсон байна. Нэвтрүүлэг маань тий. Аа ямаа. Тэгээд яана гэж би чи айгаа гэсэн ш. Мэдээж ингээд 28-9 нас хүртэлх туулсан бүх зүйлийг ингээд 60 минутанд багтааж бүгдийг бол ярьж гаргана гэдэг бол ямарч боломжгүй. Тэгэхээр ингээд Азагийнхаа хувьд бол чимхэн төдийг нэвтрүүлгээр л гаргасан байгаа үлдгэл одоо бусад зүйлийг бол Азаа минь цааштай өөрийнх орон бүтээл бүх зүйлээрээ одоо үзэгчдэн мөндөө хүргэх ба. Тэг бид нэрийг ингээд хүндлээд гадаадх монголчууд байгаа монголчууд байгаа ер нь хүндлээд нэвтрүүлэхэд орох урилгыг хүлээн авсан маш их баярлаа. Тэгээд үнэхээр сайхан нэвтрүүлэг боллоо. Дээрээс нь өөрөө бол монголын бахархал эмгтэй шүү гэдгийг үзэгчдийн зүгээс төслийнхаа хүмүүсээс хэлмээр байна. Баярлалаа. Намайг урьж оролцуулсан нь маш их баярлалаа. Таны хувьд би саяхнаас мэддэг болсон. Тэгээд тэрнээсээ хойш байнга үздэг болсон. Амар гоё гэгээлэг ямар хөөрх юм бэ гэж бүр ингээл бүр шимтээ те бүр зорж хайгаад үздэг болсон. Ийм сайхан үйл ажиллагаа зохион байгуулад хийгээд Монгол түмэндээ хүргээд яг бүр яг зүгээр яриад өнгөрөх хүсээд өнгөрөх биш те. Газар дээр нь хэрэгжүүлээд явж байгаа та нараар бас айгүйх бахархаж шүү. Стом мундаг байна. За баярлаа. Тэгээд над миний амьдралд учирсан те бүх сайн сайхан хүмүүст алхам тутам маань учирдаг сайн сайхан тохиолдлуудад маш их баярлалаа гэж хэлмээр байна. Монголчууд та бас аав ээжтэй ихчтэй хайртай шүү, санаж байгаа шүү, өдөр болгоо ярьж байгаа ч гэсэндээ удахгүй уулзъя шүү, уулзахыг зорьсон байгаа. Аав ээж хоёртаа маш их хайртай шүү. Манай аав ээж хоёр амар хөөрхөн. Миний одоо юу ч хий гэсэн яг ард зогсдог байхгүй юу? Ерөөсөө яг дэмждэг. Ингээл би ямар бүр ингээд чадахгүй ч байсан гэсэн ингээл өө би одоо чи би өнөөдөр нисмэр байна гэх юм бол яа тийм миний охин чадах юм чи гэж тийм хүссэн юу л хүснэ ингээл ард яг
ингээд миний асуулт анх шиг нэлэн тийм сайхан аав чи намайг ийм үди зэрэгтэй хүн болгосон та хоёрынхоо ачааг хариулна гэж үргэл бодож явдаг шүү. Таарлаж явдаг шүү. Өстө хэлэх үгхгүй те ийм сайхан аав гэж охин болж дүрсэнтэй баярж явдаг шүү. Бас ихчтэй маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Монголд байгаа найзууд та хамаатан садан да бүгдэнд нь минь төрөж байгаа шүү. Хүмүүсээ мартаад үлдээч хүүдээ гэж амар ажилт юм хүмүүс. Тийм үү лээ гэдэг. Ани хүмүүс хэн болгоо яг тийм үү. Тийм. Аа тийм. Баярлалаа. Сайхан амраарай. За ингээ үзэгчтэй та бүхэн бидний саяны нэвтрүүлгийн маань нөлөөмстэй, инээдтэй, баяртай, жаргалтай, гайхамшигтай, мэдрэмжтэйгээр үзэж дуусгасан байх гэж итгэж байна. За миний хувьд ч гэсэн үнэхээр сайхан тэмцэтгэлийн нэг юм. Таашаал гэж ярьдаг тийм кайф тийм зүйлийг мэдэрлээ. А дараагийн маань нэвтрүүлэг мөн айдал бас нэгэн шинэ орноос, өөр орноос. За бас нэгэн өөр шинэ Монгол хүнийг бас урьж оролцуулах болно. Тэгэхээр манай нэвтрүүлэгт 7 хоног бүр дэлхийн үндэсг болон бүрээс монголчууд маань их нутгаас амж байгаа. Монголчуудын төлөө бодож яваа, сэтгэж яваа, хичээж яваа монголчууд маань оролцдог юм шүү. Тэгэхээр дараагийн нэвтрүүлэг хүртэл төр баяртай. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг ийм хэрэгэд өндөрлөж байна. Positive Mongolians онлайн төсөл онлайн төвлөмж нэвтрүүлэг байла. Баяртай.